Өнөөдөр Сүхбаатар дүүргийн 16 дугаар сургууль дээр 1 болон 2 дугаар ангийн хүүхдүүд 2013-аас 2014 оны хичээлийн жил сурсан зүйлсээрээ жүжигчлсэн тоглолт тоглож, найз нөхөд эцэг эхчүүдтэй сонирхолжээ. Боловсрол соёлын шинжлэх ухааны яамнаас хэрэгжүүлж байгаа хүүхдийн бүрийн хөгжил, эцэг эх багшийн оролцоог тулгуурлах, уруулсан холбоог бий болгож, эцэг эхийн оролцоог нэмэгдүүлэх, дан газ багшид найдад орхидог байлгыг халах зорилготой хөтөлбөрүүдийг ерөнхий боловсролын сургуулиудад хэрэгжүүлж байгаа. Харин нийслэлийн Сүхбаатар дүүргийн 16 дугаар сургууль тус дүүргийн боловсролын хэлтэс хамтран 1 болон 2 дугаар ангиудад мини театр хөтөлбөрийг хэрэгжүүлжээ. Тэгвэл тус хөтөлбөрийг хэрэгжүүлснээр хүүхдийн бүрийг хөгжүүлэх, тэдний сэтгэн бодох чадварыг дээшлүүлж, санаа бодлого чөлөөтэй илэрхийлэх гоо зүйн төлөвшөл олох зорилтыг тавьсан байна. Энэхүү өдрлөгт хүүхдүүд жилийн турш сурсан эрдэмээ багцлаж, чон ба долоон гишиг, алтан загасны үлгэр, Норвийн намтар, өнхрөөс зэрэг зохиолоор жүжигчлсэн тоглолт хийж, сурсан зүйлсээ эцэг эх найз нөхөдтэй тайлгнала.